хэдэн хүүхэд тэнд байна маань гэхэд. Тэр чи байхгүй болох юм биш шүү дээ. Тэр хүүхэд тэнд хагас үн чинь амьдралаар ямар амьдралд хуулж байгаа юм. Яаж би тиймд амар дургу. Үнэхээр би үнэн голоосоо дургу тийм хүмүүсийг тэнд нэг тэд байна, энд нэг тэд байна бахархал юм уу. Тэнд бүхэл бүтэн нэг ертөнц тэр хүүхэд хүнтэй суугаад над шиг 5 хүүхэд гаргаад 5 хүүхэд нь 10 хүүхэд гаргаад 10 нь 20 болоод 20 нь маш том мод тарьчаа тэр модыг юу ч биш юм шиг өнөөдөр зүгээр ингээд хайж болохгүй. Маш том ертөнцийг бий болгоцсон байхгүй яг үнэндээ. Хүүхэд гэдэг чинь маш том ертөнц. Нэг нь 2 болно, эхнэр аавна, 2 нь 4 болно, 4 нь 8 болно. Ямар том мод тарьснаа бид нар ойлгох хэрэгтэй. Тэрний артал дээр бид нар хандах хандлага маань өөрчлөгдөх хэрэгтэй. Тэгээд би хариуцлах гэж байгаа. Чи бүхэл бүтэн ертөнц үеийг бүтээсэн. Тэрний өмнө хариуцлах үүрэх ёстой. Лаг байж чаддгүй маа гэхэд ядаж тэр хүүхэд тэр амьдралыг бий болгох зөв амьдралыг бий болгох тэр гараанд нь жижигхэн ч тэр мөнгө өгөөд бэлэн байлгахын тухай асуудал биш шүү дээ. Тийм ээ?